За бүгдээр өнөөдөр юу үзэх вэ гэхээр freeze file үзнэ. Freeze file гэдэг маань одоо бүгдээрээ ингээд их дата мэдээлэлээр ажиллах үед ингээд доош тулгуур толгой маань алгуулцдаг. Одоо хүснэгтийн толгой маань алгуулцдаг. Тэрийг яаж төгжих вэ гэдэг талаар үзнэ. За хэдүүлээ бүс болон тэ огноо харагддаг. Тэгээд дээрээс нь толгой хүснэгтийн толгой харагддаг байдлаар төгжих юм бол энэ view-ний freeze file гэдэг сонгочноо гэсэн. Энэ нүдэн дээрээ дарж байгаа. За энэ нүднээс дээшээ урагшаага төвжигднэ гэсэн. За ингээд төвжигдсэн боос. За буцаагаад бас хүмүүс маань буцаагаад яаж одоо энийг болиулах уу гэд ингээд бас асуугаад байдаг. Тэр тохиолдолд дахиад freeze file гэж орж байгаа даун freeze file гэдэг аргач тэнгүүд болчихно гэсэн. За энэ доор харагдаж байгаа энэ top row нь яаж харагддаг вэ гэхээр одоо top row-ыг ашиглахын тулд хамгийн дээдлийн одоо толгой маань хамгийн дээдлийнхаа мөрөнд байх ёстой гэсэн. Тэгэхээр хайдалж агаад юугаар дарчих гэсэн үг. Freeze top row буюу одоо хамгийн дээдлийн мөрийг төвжье гэж дарчих гэсэн. За уртлынхаа одоо хамгийн ихний багнаа төвжье гэдэг юм бол бас ингэж уртлынхаа юуг одоо хоос нь одоо тэр мөрүүдийг арилгахж байгаад тэгээд энэ огноотой хэсгээд үлдээж болно гэсэн. За арилгахтаа мэдээж бас freeze file-ыг хийчихнэ гэсэн. За бүгдээрэнд нь баярлалаа. Хичээлүүд маань сайхан таалагдж байгаа бол YouTube-ийн сувг дээр нь subscribe дараарай. За тэгээд лайк дарж бидрийг бас дэмжээрэй. За баярлалаа.